цэрэг бол дэмжиж байгаа. Бид энэ эдийн засгийн чөлөө төсвийн талаар яриад үндсэндээ нэг 27 жил шуулж байна. Энэ хугацаанд бас эдийн засгийн чөлөө төсв маань ахиц дэвшил гарсангүй л дээ. Тэгээ саяхан бид нар хэдхэн өдрийн өмнө бас энэ хамтын ажиллагаатай эдийн засгийн чөлөө төсвийн хуулийг баталчлаа. Одоо энэ хоёр улсын хэлцээрээ ингээ батлах гэж байна. Бид ингээд яаралтай батлаад явахгүй явах ёстой. Ингээд жишээл одоо эдийн засгийн чөлөө төсөө бас эдийн засгийн эргэлтэнд оруулах, экспорт импортоо бас одоо сайжруулах зайлшгүй юм шаардлага байгаад байгаа. Үнэхээр одоо юу гэдгийг энэ хугацаанд бид нар ингээд улс төржөөд бие бинийгээ хартас сэрдээд ингээд эдийн засгийн чөлөө төсөө энэ хэлцээр бол яваагүй. Одоо яаралтай бид нар энэ хэлцээрээ одоо батлаад энэ хэлцээр батлагдана гэдэг бол одоо Монгол Улсын баримтлах бодлого чиглэл нь нэгдүгээр тодорхой болно. Хоёрдугаарт одоо бид нар цаад одоо улстайгаа яаж одоо хамтын ажиллагаатай чөлөө төсөө хийх үү гэдэг бүх одоо энэ зарчмын асуудлыг тодорхой болгох учир энэ хэлцээрээ бид нар зайлшгүй одоо хурдан батлаад явах хэрэгтэй гэсэн юм байр суурьтай байна. Үнэхээр энэ цар тахлын үед бол энэ импорт ачаа хэрэгэлт удаашрж бидний одоо хэрэгэлдэг өдөртний хэрэгэлдэг бүхэл бараг бүтээгдэхүүн нэмэгдлээ шүү дээ. Тийм учраас бид бол айл болохоор энэ тээвэр логистикаа бас хөгжүүлэх импортынхаа одоо орж ирдэг бараа хэрэгэлтээ нэмэгдүүлэх тал дээр одоо онцгой анхаарахгүй болохгүй. Энэ цар тахал малын болон хүний одоо энэ гоц төр халдвар төчмө сүлийн жилүүд нэмэгдэж байна. Цаашдаа ч гэсэн бид нар энэ импортуудаа бол энэ чөлөө төсвөрөө дамжуулж хийх юм бол илүү их одоо урдан одоо юу гэдэг экспорт импорт бас нэмэгдэх юм болцоо боломж бас байж байгаа маа гэдэг бас хэлмээр байна. Энэ чөлөө төсв дээр энэ газар авсан олон аж ахуйн нэгж байгуулга байгаа юм билээ. Үнэхээр энэ аж ахуйн нэгж байгуулга бүтээн байгуулалтыг хийх гэхээр эргэцүү орчин нэгдүгээр тутмаг байсан. Хоёрдугаар нь хамтын ажиллагааны хэлцээр одоо батлагдаагүйгээс болоод бүтээн байгуулалтыг хийж чадаагүй явж ирсэн юм билээ. Одоо энэ хэлцээр ингээ батлагдаад явах юм бол тэнд газар авсан аж ахуйн нэгж байгуулга бол үндсэндээ 380 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж энэ үйлдвэрээ одоо барих юм болцоо боломж бас гарах юм байна гэж одоо харж байгаа. Тийм учраас энэ оруулж ирсэн хэлцээрийг бол одоо дэмжиж гээ. Цаашдаа ч гэсэн бид нар энэ чөлөө төс төр явцгаан анхаарч чөлөө төсөө хөгжүүлж ажилт одоо бас бидний одоо өдөртний хэрэгэлдэг бараа бүтээгдэхүүн одоо хямдрах юм байна. Бидний гадагшаа гаргадаг экспортын одоо баримжаатай үйлдвэрүүд нь бас нэмэгдэх юм байна гэдэг дээр л одоо онцгой анхаарч одоо ажиллавал сайн байна гэдэг хэлмээр байна. Ингээд хамтын ажиллагаа хамтын одоо энэ хэлцээрийг дэмжиж байгаагаа илэрхийлж байна. За баярлалаа. Гагшууд асуулт асууж үг хэлж дууслаа.